24 оны төсвийн тоонууд дээр бол нэх маргалдаа тэрэггүй ах л та үг нь бол. Угаасаа энэ авилгал шударга ус үйл явдал далд эдийн засгийг ил болгох чиглэлээр тодорхой арга хэмжээнүүд авсан. Яг энэ хэмжээгээр экспортын бүтээгдэхүүний тоо хэмжээ ч нэмэгдсэн, борлуулж байсан үн ч өссөн. Энийг дагаад эдийн засгт өсөлт тэлэлтч бий болж байгаа. Татварын орлогын баац суурь нэмэгдсэн, орж ирэх төсвийн орлого нэмэгдэж байгаа. Энийг дагаад зардлын асуудал эргэж байгаа. Тэгвэл бид орж ирсэнгээ зарцуулах тань бодох ёстой юмнууд байгаа юм шиг байгаа юм. Би бол тэгж хараад байдгийн. Тэгэхээр ирээдүйд бидэнд нэмэн өртөг азрах эдийн засгийн өсөлтийг дэмжих, за тэгээд татварын баац суурийг өргөдөх энэ салбараа дэмжих асуудал руугаа тодорхой хөрөнгө юмнуудаан чиглүүлж явах ёстой. Энэ тал дээр одоо 24 оны төсөв дээр ямар хуу юм байна? Хөдөө аж ахуйн салбар тал дээр бол би зээлийн хүүгийн зүрхэн дээр 120 хэдэн тэрбум төгрөгийн асуудал байна гэж ингэж харагдсан. Гадаад зээл тусламжийн хөрөнгийн ашиглалтын хүрээнд энэ хөдөө аж ахуйн салбарыг дэмжих одоо төсөл хөтөлбөрийн асуудал юу ямар хуу байна уу гэдэг нэг ийм зүйл байна. Энүүнийг бид ер нь нэлээд онцгой анхаарч ажиллах ёстой юм гэж ингэж хараад байгаа. Дараагийн нэг хэлмээр байгаа зүйл төсвийг ер нь болж өгвөл алдагдлгүй батламаар байгаа. Алдагдал гардаг юм нь юу байх вэ гэхээр зэрэг хөгжлийг дэмжих дэд бүтц юм уу? За эсвэл бол тэр нэмэн өртөг бүтээдэг баялаг бүтээх үйл ажиллагааг дэмжсэн зээл тусламж юуны хөрөнгийн хэлбэрээр л төсөв дээр алдагдал гардаг тэр хэмжээгээр өрийн асуудал яригддаг байж болно. Тэр нь эргээд тодорхой хугацааны ард дээр нөгөөдхийгөө нөхөж чадах юм бололцоо боломж нь бүрдэх ёстой юм аа. Тийм учраас 2.1 тэрбум төгрөгийн алдагдлыг ер нь бууруулах бололцоо боломж ер нь байгаа юу? Энийг одоо ер нь юу гэж харцгаагаад байна вэ гэж. Дараагийн нэг зүйл байна. Бидний гол бас нэг анхаарах зүйл бол энэ төрийн өмчийн өрөөгөөжийн асуудлаа. Дандамаа энэ заяагдмал баялаг дээр тулгуурлалтсан төрийн өмчтэй компаниудаас чинь орж ирэх ноогдлаа шиг гэдэг юм уу дивидендийн орлого ер нь хэр хэмжээний юм байгаад байгаа юм бэ? Цаашид энэ эрхцүү орчинг нь зүв болгож өмчийн эзэн бий болж байгаа өрөөгөөжийнхөө өөрт ноогдох хэсгээ бүрэн авч чаддаг тэрүүгээрээ дахин хуваарлалтын зарчмаараа тэр хөрөнгө оруулалтын гэдэг юм уу хөгжлийн гэдэг юм уу нийгмийн хамгааллын асуудлуудаа шийдж явдаг. Энэ тогтолцоо руу шилжих талаар ер нь манай сангийн яам ер нь ямар байр суурь ямар бодол байна уу гэж нэг ийм зүйлийг асуумаар байна гэж. Бидэнд хийж чадахгүй яриад байгаа нэг зүйл байгаа. Энэ хүүхдийн мөнгө. Энэ бол уг нь халамж биш хөгжил хуримтлалын мөнгө баймаар санагдаад байгаа юм. Тэгээ энэ хүнийг ер нь яаж одоо хийнэ гэсэн бодол төсөөлөл одоо байгаад байна вэ? Энэ хүнийг нэг тодорхой асуучмаар байгаа гэдэг. 10 аймгийн дулааны станц Солонгосын зээлийн хөрөнгөөр баригдаж байгаа. Энэ удаашрах өнгөтэй болох гэдэг. Тэгээ одоо нэг хэсэг ажил явцсан, тэр нь тодорхой зээл ороод ирцэн. Тэгэхээр энүүнд биднээс үйлчлэгээний төлбөр төлөхгүй төлөхгүй юу ороод ирцэн энэ зээлэнд. Тэ 10 аймгийн дулааны станц чинь ажил нь дуусаагүй хөрөнгө ороод ирцэн байдаг. Ороод ирцэн мөнгөндөө бид үйлчлэгээний төлбөр төлөх юм уу төлөхгүй юм уу? Энэ ер нь ямар байр суурь юу байна энэ? За хэн хариулах уу? За Жавхлан сайд. За асуулт шинэ асуулт нэрвэлээ. Тэр өдөөчхөн салбарын дөнгөлтөө зөөл хамрагдлын одоо нэмэгдүүлье гэдэг ингэж байна. За энэ бол бас хоёр талтай шүү очрол шүнэ. За би бол энэ дээр энэ салбарын асуудал нь ер нь олон жил шийдэгдэх. Төсөв мөртлөө хамгийн их одоо боломж хамгийн төсвийн дэмжлэг авдаг л ийм салбар. Бүр энд нэ бид ингээд асарч гисэн. А цаашдаа бид энэ жилээс мөн цаашдаа энийг гүйцэтгэл суурилуулж, үр дүнд суурилуулж энэ дэмжлэгүүдийг явуулдаг болмоор байгаа юм. Яг гоо бид өмнөх жилүүдийн дэмжлэгүүдийг эргэжл үргэлжлүүлж байгаа. А харин цаашдаа одоо буцалгүй тусламж өгдөг татвар төлөгчдийн мөнгөөр одоо зээлийн хөнгөлтийн зөрүүгийн төлдөг энэ байдлуудыг аль болох хумих хэрэгтэй.
За ялангуяа бид ковидын үед бол үнэхээр одоо бас яг ингэж явах зүйл арахгүй байсан. А цаашдаа бол энийг бид хумих ёстой. Хумих ёстой. А харин тэр одоо дэд бүтцийг нь усаас шийдэж өгөх ялангуяа хөдөө орон нутагт мөлөө маллаж байгаа царайлангийн бизнес эрхлэгчдийн өрсөлдөх чадварыг нь нэмэгдүүлж өгөх зам харилцаа, тээвэр логистик хийх боломж. За энэ одоо нефтийн бүтээгдэхүүний үн тогтвортой байх, эрчим хүчний хангалтыг нь одоо нэмж өгөх гэдэг ийм дэд үтсүүд дээр л одоо онцгой анхаарах хэрэгтэй. Эргэжлийн эрчим хүчний сэргэлт, эргэжлийн одоо зам тээврийн энэ бүтээн байгуулалтууд бол бүгд яг энэ рүүгээ чиглэнэ. Энэ бол удаа чинь бүтээгдэхүүний одоо өртгийг нь бууруулах, тогтвортой хөгжих ийм боломжуудыг нь бид дэмжиж өгнө гэж ингэж харж байгаа. За төсвийн алдагдлыг бид шатаараа бууруулнаа. Энийгээ бид бүр хуульчилчихсан. А гэхдээ одоо ковидын үед 12% хүрсэн төсвийн алдагдлыг бид 2 жилийн дотор, 3 жилийн дотор өнөхөр бид тэлж чадахгүй байна. Хойд нь нэлээд буурж ирнэ 24 онд. За 25 оноос эхлээд 2% доош очих хэвээр. За ер нь 25 оноос яг энэ төсвийн сахлага бата бид барьж авч чадваас ер нь төсвийн алдагдлыг тэгрүү ер нь тун ойрт болно да 25 онд. За дараагийн сангийн сайд бол их одоо сайн төсвийн суур хүлээж авна. Ингээд төсвийн алдагдлаа бууруулах энэ бодлоо үргэлжлүүлбэл 25 онд одоо тэгрүү тун төгч очно. За төрөөмчийн ноогдлоо шиг эргэж хэл 597 тэрбум болж өсч байгаа. Шатраатаа өсч байна. За энийг бодвол бид нэр одоо төрөөмч болох зохицуултын газарт яриад энэ төрөөмч үйлдвэрийн газруудад хийгдэж байгаа энэ одоо реформ шинжилгээ үр дүнд энийг одоо нэмэгдүүлж байгаа. Гэхдээ одоо дөрвтө үр дүн бас гараагүй л байгаа. Цаашаа улам бид хяналтаа сайжруулах үр дүнгүй зардал энэ бүх юмыг одоо онцгой анхаарч ажиллах ёстой байнамаа. За ноогдлоо шиг тэр гэшүү юу асуулаа? Энэ чинь Солонгос хэрэгжийн банкын санхүүж байгаа ихний хэдэн жил нь үндсэн төлбөрөөс хөлөөлөгдөж байгаа үлээ. Хин харуулах уу? Ганбатар харуулах уу? За. За, микрофоны дугаар. За, 86 Чимэд Сэрэн дарга. За 10 аймгийн дулааны станцын төслийн үйл ажиллагаа бол нэлийн эрчимтэй бол хэрэгжиж байгаа. За ингээд зээлэр бол зөвхөн одоо үйлдвэрийг нь бол барих юм байгаа юм. Тэгээ энэ онд бид нар энэ цахилгаан хангамжтай холбоотой дэд үтсийнхэн асуудалт бол нийт 42.7 тэрбумыг бол төс төртөг өгье. 18.1 тэрбумын санхүүжилт өгье бол санхүүжилтийг бол тавьсан байгаа. Ингээд дэд үтсийг бол ямар ч үйсэн энэ үйлдвэр ашиглалтанд ороход Монгол талын хариуцах өөрөөрлөл үйлдвэрээс хэрэглэгчд рүү хөрөх зардлыг бол саатуулах хугаар шийдэхээр бол зохицуулт хийж байгаа. За нэмэлт бол үйлчлэгийн зардал гарах тухай асуудал одоо эргэдэггүй. Яг гэдэг нь одоо ашиглалтанд орсон үйлдвэр одоогор бол байхгүй байгаа. За батчаргал гүшүүн тодруулъя. Уйгу Монголын талын оролцооморолцоо яриаг 10 аймгийн чинь дулааны станц ажил гайгүй эрчимтэй юммор болсон нь удаашрчлаа. Энийний утга учирга нь юу байгаа юм? Зээлийн хөрөнгө нь ороод ирчихлээ. Энийний үйлчлэгэнд биднээс төлбөр төлөх юм уу гэдэг л юм тодруулаад байна. Энийг шуурхайлмаар байна гэж. Дараагийн нэг тодруулмаар байгаа зүйл бид энэ хөгжлийн дэмжих дэд үтсийн хүрээнд томоохон томоохон бүтээн байгуулалт зам харгуй тавиад байгаа маа. Тэгээд жил тавигдж байгаа хөрөнгүүд бага байгаад байна. Одоо жишээ нь Төв аймгийн баруун хойдлын 3 сумыг холбох авто замын ажил энэ жил тавигдсан хөрөнгө нь 130 орчим тэрбум төгрөг юм билээ. Тэгээ энүүнийг одоо нэмэгдүүлэх барих болцоо боломжийн юм ер нь юу байгаа юм бэ? Энэ замуудыг чи удах тусам дахиад нэмэгдэл зардал гараад байгаа хөөхгүй гүцээ дуусахгүй удах тусам. Дараа нь ерөнхий сайд орон нутагт ажиллах үеэрээ бас тодорхой хөрөнгө оруулалтын ажлууд яригдсан. Тэрэн дотор шинээр тавигдах замын зураг төсвийн асуудал яригдсан юм. Одоо наа За жавхлан сайд хариулъя. Авраамигт хэрэгжиж байгаа дулааны станцууд бол ийм шиг очрол шүү дээ. Солонгос хэрэгжийн банкнаас зээл авах санхүүжилтэд явж байгаа. Эхний 10 жилдээ үндсэн төлбөрөөсө төлөгдөх юм. Тэгэхээр 10 жилийн төлөв арай болоогүй байгаа учраас станцын ашилтанд орсон ч ороогүй ч баригдаж байгаа ч үндсэн төлбөр бол болоогүй харин авсан хэмжээндээ бол бид төр хүүгээ төлөөд явах юм байна.
ийм зохицуулттай. Харин Монголын далайн үлээх үүрэг бид одоо дэд бүтц 2 дугаар элхий газар доогуур дэд бүтцээ хийгээгүй, бүр эхлээчгүй аймагуд байгаа. За энийг бол анаа эргэжил бүгднгийн их баг хэмжээгээр эхлүүлж байгаа. За дуусахын дуусах. За тэр замуудын талаар нэмэлт мэдээлэх үү? За хэн хариулах вэ? 86 Чимэд Сөрөн дарга Сангийн яам. За бацралгын шин асуултанд хариулъя. За эхдээ эдийн засгийн хөгжлийн яам дээр тэцүү зураг төсөвтэй холбогдуулж бол 23 онд бол 40 тэрбумыг тавьсан. За энэний хэрэгжилт бол явж байна. За 24 оны төсөвт бол дахиад 40 тэрбумыг тавьсан байгаа. За энэний задарга нь бол төсөв бодлогын дараа гарна. За ингэж харъя.